Амралт бүтээлийн гэрэл цацарсан аз жаргалын мөнгөн жимээр урам зориг хүсэл тэмүүлэлээр дүүрэн өгтөн золгож бий 2023 он айлчлан ирлээ. Алс холын баруун хязгаарын адтай одтай өөдрөг мөнгөлөг Алтай нутгийн алдар цун цурайтсан Улаанбаатар, Дархан, Эрдэнэт, Хөтөл, Багнуур дүүрэгдэх нийт Дариу нутгийн уугуул суугуул нутгийн иргэд зон олон та бүхнийг 2022 оны 12 дугаар сарын 9-ний 18 цагт Royal House рестораны алтан өргөнд болох Дариу сумын шинжилд хүрэлцэн ирэхийг урьж байна. Амьдралын нэгэн гайхалтай үдшийг нутаг усныхаа азай буурлууд, үе тэнгийнхэн, найз нөхөд, дуучид, бүжигчид, өвлийн өвөө, сасан өгттэй мартагдашгүй, давтагдашгүй өнгөрүүлэхийг урьж байна. Хаяг 3-4-р хороллын өргөө кинотеатрын ард байрлах Royal House рестораны алтан өргөө танхим. Харилцах утас 9-11-86-94-53-87-87-94-11-86-94-57-87-87 Улаанбаатар хот дахь Алтайн Дариу төрийн бус байгууллага.